Эрхэм хүндэт сонгогч танаа. Баянгол дүүргийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 17-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Ганзэрэг Таван Баяр бид эх 4 жил дүүргийнхээ эрдэнэ сайн сайхан аж байд аз жаргалтай амьдралын төлөө бусад нэр дэвшигчтэйгээ хамтдаа хэрэгжүүлэх аз жаргалтай иргэн мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байна. Эх 4 жил мөрийн хөтөлбөртөө дэвшүүлсэн амар амгалан аюулгүй дүүрэг, хүүхэд залуучуудыг дэмждэг дүүрэг, эхчүүд эмэгтэйчүүдийг дэмждэг дүүрэг, өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дэмждэг дүүрэг, үйл ажиллагааны ил тод иргэдийн эрх ашгийг дээдэлсэн дүүрэг, хот зохион байгуулалтын үлгэр жишээ дүүрэг, худалдаа үйлдвэрлэл үйлчилгээний төв дүүрэг болох нийслэл үлгэр жишээ ногоон байгууламжтай дүүрэг байх 8 зорилттой бид хамтдаа бүрэн биелүүлж чаднаа. Учир нь бидэнд мөрийн хөтөлбөрийнхөө зорилтыг биелүүлэхэд дэмждэг үзүүлэх хүчирхэг баг улсын хурл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл сонгогдсон билээ. Тодорхойлбол Баянгол дүүргийн мань улсын хурлын 4 тойргийн 3-т нь Монгол Ардын Нам нэр дэвшигчд ядарт байгуулж, хувь тогтоох дээд байгууллагад бид 3 төлөөлөлтөө болоод байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 6 тойргийн 4-т нь Монгол Ардын Намын нэр дэвшигчд ядарт байгуулсан. Мөн Баянгол дүүргийн Монгол Ардын Намын хорооноос нийслэлийн баян засаг даргын орлогчоор 4 нөхөр мань сонгогдсон ажиллаж байгаа явдал нь бидний санаач хийсэн ажил дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр бүрэн дэмжигдэх боломжийг нээж өгсөн юм а. Тиймээс бид сонгогч таны итгэлийг хүлээн Баянгол дүүргийнхээ иргэдийн төлөөлөгчдийн хурлд төлөөлөгчөөр сонгогдвол иргэд сонгогчдодтойгоо байнга иргэх холбоотой ажиллаж мөрийн хөтөлбөртөө тусгасан ажлуудаа нэр төртөө гүйцэтгэж иргэн бүрийнхээ төрд хүрэх дуу хоолойн болж чин шударгаар зүтгэхээ илэрхийлье. Баянгол дүүргэд маань олон нийтийн тэгш оролцоотой ил тод шударга засаглал бүрдэн тогтож хөгжлийн өрөөгөөс айл бүр адил бүртэг сайхан боломж нээгдэхийн үлцэгтэй өрөөдийг өргөн дэвшүүлээ. Таны хүндэтгсэн Ган Төмрийн Ган Зэрэг Батмөхийн Таван Баяр.